Дараа бүгд Улаанбаатар хотын захирагч сумын азар Улаанбаатар хотын замын удирдлагын төв дээр ажиллалаа. Хатуу хөлөөрө тогтоосон энэ үед Улаанбаатар хотын замын хөдөлгөөний нөхцөл байдал, хөдөлгөөн зохицуулалт хэрхэн хийж байгаадаа танилцаж, зарим үүрэг даалгаврыг холбогдох албаныханд өгсөн байна. Өгдөө Улаанбаатар хотын автозамын гол уулзрууд болон бусад хэсгийг нийт 200 орчим камераар хянан шаардлагатай тогтоололтыг хийн ажиллаж байна. Нийслэлийн гамшиг хамгаалах бэлэн байдлын дээр шилжүүлсэн энэ өдрүүдэд Улаанбаатар хотын замын хөдөлгөөн ачаал эрс буурсан байна. Сар шинийн өдрүүдэд өдөртөө 0.5 орчим хувийн хөдөлгөөнд оролцож байсан бол энэ сарын 16-наас тэмдэглэлийн хэрэгслийн хөдөлгөөн нэмэгдчихэ. Энэ нь зайлшгүй ажиллах шаардлагатай 14 чигүүрийн байгууллагын ажилтнууд худалдаа хүнсний салбарынхан ажилдаа ирж буцах оргил цагаар үссэн байна. Өнөөдрийн байдлаар нийслэлийн автозамын хөдөлгөөнийг 85-86% Энэ 7 өдрийн хугацаанд нэг дэвтэх одоо бас нэг тааруулаад бас нэг арга билег хоёрыг хөслүүлээд төрийн шийдвэрээ хэрэгдийнхаа одоо явах хөдөлгөөн дээр зорч хөдөлгөөн төрн бүтээгэн зохицуултууд хэлээд их хүндрэл учруулахгүй хаа хаанаа бас нэг үл ойлголт үүсэхгүй байдлаар ажиллаа шуурга зохион байгуулалаа. За энэ хязгаарлах тоосон байхгүй үндсэндээ 2000 орчим хэрэг ингэж явжсэн бол за ингээд баг багаар нэмэгдээд 48053 хот өстөө. За энэ бол нийтийн төврийн хэрэгслэнсэндээ 50% орчим дахиж нэмэгдсэн. Энэ эрдэс ирүүлж байгаа одоо холбогдох сонголтын холбоотойгоор төр хөгжлийн газраас өдөртөө чиглэл гаргаж байгаа автобусынхаа тоог нэмж гаргаж байгаа учраас хөдөлгөөн зохион байгуулалтын хувьд бол өсөлт явж байгаа. За энэ бол бүтэлийн ерөнхий жоохон таарах юм. Тон графикийн хувьд хөсөлтэй гэж боловч яг цааш иргэдээс ирүүлж байгаа санал хүсэлтийн хувьд бол одоо хөдөлгөөний хөдөлгөөн оролцож байгаа нийтийн тээврийн тоог нэмэгдүүлсэн ийм төр зүй хайж байна гэж. 17-ны өдрийн хөсөлт байна тийм. Чи 17-ны өдрийн хувьд үндсэндээ нийт өглөө 9-с өглөө 6-аас 9:30 хооронд байна уу? 12 хооронд. 10 цагийн хооронд. Гол очиал. Яг ажилдаа их цуглахгүй юу 6-аас 8 цагийн хооронд гол үндсэн очиалаа. Цагтна. 18-аас. Орон ажил тарах үед буюу 18-19 цагийн хооронд үндсэндээ буцах хөдөлгөөн нэмэгдэж байгаа. Мөн замын хөдөлгөөний зохицуулалттай холбоотой иргэд болон цагдаагийн байгууллага албан хаагчдын дунд үйл ажиллагаа гарах нь буурсан. Энэ нь иргэд болон албан хаагчдад шаардлагатай мэдээлэл хүрсэнтэй холбон тайлбарлаж байгаа. Хөлөөрөө дуусгаад 7 өдрийн хугацаа үлдээд байгаа. Энэ хугацаанд аль болох хэрэгдтэйгээ зохицож хүндрэл учруулахгүйгээр ажиллаж зохион байгуулахыг хотын дарга энэ үеэр үүрэг болголоо. Нийслэлийн байгаль орчны газар, нийслэлийн мэрэгжлийн хяналтын газар, туулгоолын сав газрын захиргаа хамтран хан уулдуургийн 3 дахь хорооны нутаг дэвсгэрт туулгоол чум хологоор бохор ус хайж байна гэсэн иргэдээс ирүүлсэн мэдээллийн дагуу өнөөдөр газар дээр нь очиж хяналт шалгалт хийжээ. Шалгалтаар хэд хэдэн зөрчил илэрсэн байна. Тодорхойлбол 3 дугаар дулааны цахилгаан станц төрийн өмчөд хувцас компани нь туулгоолын 70 давуулан үнс зайлуулсан усаа хайж байсан байна. Албаны хувийн ажлыг нэн дарууд таслан зогсоож халдваргүйжүүлж устдахлын арга хэмжээ авлаа. Мөн туулгоолын 70 давуулж хайж буй үнс зайлуулсан ус болон хөрснөөс дэвж авч байгаль орчин ажилжуулчлалын яамны харьяа байгаль орчин хэмжилзэн төв лабораторид дэжүүдийг өгөөд байна. Шинжилгээний хариу гарсны дараа усны тухай хууль, ус бохирдуулсны төрийн төлбөрийн хуулийн тухай арга хэмжээ авч ажиллана. Үс очих шалтгааныг 3 дугаар дулааны цахилгаан станц төрийн өмчөд хувьцаат компани инженерүүдээс тодруулгаад 100% үнсийг шүүлтүрээр шүүж усаар тээвэрлэн үнсэн санд үнсийг хүргэж